үлдсэн дэрэг. Тэгээ яагаад цагт ирд үлээ тав. Нэг цагт ирсэн танаа үе. Хоёр юу яав? Төхөв бараг бүтэхгүй нэгтэн. Би ч нэг цагт яваад орсон цаа нууж үлдсэн цаа. Тэгээд бид нар одоос дөнгөж бараг авчих. Үнэхээр өнөө нэг бүс компаниуд өнөр ашиггүй юм байна. Биэр бичгээр. Даама хаузаа. Үстэй. Өнгө. Зээ. Аа, хэвхэн дээрм. Яа яах то? Өөрөн байхгүй эхлэх шинэ. Богиж. Тэгэхээр бензинийн нэмэгдсэнтэй холбоотойгоор бас эрэгтэйс нилээд гомдол бас ирж байгаа л та. Тэгэхээр одоо аймаг орон нутгийн удирдлагуудын зүгээс ямар арга хэмжээ авч ажиллаж байна? За, өнгөрсөн 2016 оны 1 сарын 25-наас эхлээд шунхлаа компаниас эхлээд тэгээ 28-с эхлээд ерөнхийдөө нийтдээ бүх усан өнгө зүйл ажиллаж явуулж шатгын төвийг хэсэгт зүгт 100 зөвөргөөр нэмсэн байдалтай байна. Сая газар дээр бас очиод ерөнхийдөө бас хэдэн сар хэдэн нэмэгдсэн, хэдэн төвөр нэмэгдсэн гэдэг мэдээлэлм бол бүтнээс очи газар дээр авлаа. Харамстай нааж газар дээр очиод бол тухайн өдрийнхэн жижиг төвөр түгээгч нар байгаа байлаа. Тухайн шатгын төвийг хэсэгт зин эрхлэх захидлууд бол байсангүй. Манай хууль зөвлөлийн эрхчлэлт нармант хамт очиод тайлбар авлаа. Ерөнхийдөө тэгэл 100 төгрөгөөр нэмэгдсэн байна. Бид нар шүтрэг өрсөлдөөнийг хэн зохицуулах тийм ээ. Газраас бол тодорхой хэмжээний зөвлөмж яваад нэтрэс эхлэгийн ажилд орж байна. Зөвхөн одоо манай аймагт чадхуун бас үн нэмэгдсэн гэж байгаа юм. Тэгэхээр үйл ажиллагаа явуулж байгаа колонхүүд өгсөн одоо хуйлдэж зохиомлоор нэмсэн тохиолдолд одоо буулах гарах хэмжээ авах тийм эрхцээ үндэс байна уу манай аймаг? Тухайн компаниудын нэмсэн үнийн нэмэлт бодиттой байна уу? Тэгээ бодиттой бус байна уу гэдгийг тогтоогоод хэрвээ энэ хүмүүс өгсөн хуйлдэл нь тодорхой болох юм бол өрсөлдөөн хуулийнхаа дагуу тодорхой хэмжээний тургуул шийдвэр төлнө. Тухайн бензиныг тухайн 1 литр бензин тутам 100 төгрөг нэмсэхээр тэр 100 төгрөг тутмын ус аймгийн ард хэрэгтэй. Энэ байгууллагаас бус гаргах чинь хэрэгтэй. Юм бол шудраг байх шээ. Энд бол ус аймгийн төлөө ажиллаж байгаа бүх шатун цогөө систем зүт бол хамрагдана. Өнөөдөр энэ ус аймагт ч бас төр засагтай аймаг шүү дээ. Тэ мэ? Төрийн төмөрний үрийг бол харуулах юм дээр нь бол бид харуулна аа. Ус аймгийн хувьд бол манай Босго бомтар 9 компани одоо импортын үйл ажиллагаа болж байгаа нь бүтээгдэх. За өнөөдрийн байдлаар бол 2017 оны 1 сарын одоо гол та хөдөлгөгчөөс ирдэг юм маань ирсэн байгаа. За ягаад гол хөдөлгөгч гэж байгаа юм хэрэг энэ авч байгаа компани нь ерөнхийдөө нэг л газар савддаг Орос нефть гэдэг компаниас. За Орос нефть компани энэ бол өсөж байгаа. Тухайлбал одоо 12 сарын өмнө жишээлбэл 92 бензин 640 доллар байсан бол одоогийн байдлаар бол 740 доллар ирхнэ нэг сард. Игтээ 2017 оны 1 сард гэрэлсэн нефт бүтээгдэхүүнийх нь оржж эхлэх байх. За, зарим компани 12 сарын, зарим компани 11 сарын нефт бүтээгдэхүүнүүд нь татагдчих дуусаагүй байна. За, яг одоо зарагдж байгаа нефт бүтээгдэхүүн бол хуучин 12 сар, 11 сарын нэрэл одоо юунд байгаа үст нүцэнд байгаа бензин шүү дээ. Бензин шатгаа. За тийм байдалтай байна. За 12 сард бол ганцхан компаниас нь ерөнхийдөө бол үн бол нэмэгдсэн нэмэгдэх хандлагатай байгаа. Гэхдээ бас зарим нь бас буух хандлагатай байсан 12 сард. Одоо жишээлбэл 12 сард бензин 92-ыг 680 доллараар авчихсан бол 11 сард 12 сард 640-аар авчихсан байсан байх жишээтэй.
За 680 дөрвөл одоо бензин авчихсан бол зарим 561-аар авчихсан, дизель төлж авчихсан тиймэрхүү ян зүйлтэй. Ерөөсө сүүлийн 5 сар бол татвар бол доктортой хэвээр байгаа. Гайлийн татвар 5%, автомобилийн дизель төлсний албан татвар 20 юу гэд татвар бий. Тэр нь бензин А80 дээр бол 20,354 тонн тутамд нь. За бензин 92 дээр 25,000 гэд тухайн төлөлт төс бүр дээр нь тогтогдсон байдаг. Э нөт ер нь бол дөрвөн төрлийн татвар төлдөг. Онцгой татвар нь бол модон жилээс хойш тэг татвартай байна. За саяхан засгийн газраас онцгой албан татвар тэглэлээ гэсэн шийдвэр гарсныг хүмүүс мэдж байгаа. Гэхдээ энэ бол манайхаар биш. Тэр төвийн бүсийн чиглэлээр ийлүүлж исэн компаниуд тэр татвартай байсан татвар тэглэж өгсөн. За ер нь л ерөнхийдөө бол нэг компани савдаг. Тийм учраас энэ нь бүгдэнд нь адилхан байдаг хэрэггүй. Ерөнхийдөө бол эсэх хандлагатай байх нь байгаа. Ер нь энэ жилийн хувьд бол ялангуяа одоо 9 сараас хойш 10 сар, 11 сар, 12 сар ерөнхийдөө хүмүүс телевизээр мэдээлэл авч байгаа байлгүй дэлхийн зах зээл дээр нэвт төгтөх нь өнөөсж байгаа талаар тийм ээ.